За, танд баярын мэнд хүргэе. 20 жилийн ой мэнд хүргэе. Та яг энэ хугацаанд те Oriflame-тай хамтарч ажиллаж эхэлснээсээ хойш, амьдралаа холбосноос хойш хамгийн дурсамжтай мөчүүдээсээ бидэнд бас хуваалцсан уу? Баярлалаа. Баярын мэнд хүргэе. За, тэгэхээр Oriflame-тайгаа хамт 20 жилийн ойг огтж байгаадаа маш баяртай байна. Түүхээ хамтдаа бүтээлцэж байгаадаа баяртай байна. За, баярлалаа. Юуны өмнө одоо энэ Oriflame Монгол компани үүсгэн байгуулагдсан 20 жилийн энэ сайхан баяр мэндийг одоо нийт түншүүд, брэндүүдтэй, брэнд түншүүдтэй хүргье. За, тэгээ манай гэр бүлийн хувьд бол Oriflame компанитай одоо түншийн гэрээ байгуулаа 10 гаруй жилийн өргөдсөн байна. За, тэгээ үнэхээр одоо миний амьдрал үзэж болох, харж болох гайхамшигтай мөчүүдийг одоо Oriflame компанитайгаа хамтарч одоо манай гэр бүл болон одоо багийн хүмүүстэйгээ 20 жилийн хугацаанд гадаа дотоодоор олон орноор аялал зугаалж, өөрсдөө болон өөр бусдыгаа сайн сайхан явахад маш их гайхамшигтай одоо боломжуудыг эдлээ. Тэгээ Oriflame маань одоо өрөө байдаг шиг тэгээ энэ нэгдэл эрч хүч хүсэл эрмэлзлээр дүүрэн ийм сайхан 20 жилийг одоо угтаж байгаадаа их баяртай байна. А битэрийн хувьд одоо 12,5 онд анх түншилж ирсэн байхгүй юу. Тэг чи өнөөдөр 17 жил болцсон байна. Тэгээ 17 жилийн компанитайгаа хувь зав холбоод энэ хугацааг өнгөрөөсөндөө маш их баяртай байна. Сайн байцгаана уу? Бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Oriflame компанитайгаа 7 жилийг ардаа үдсэн байна. Тэгээд оюутны ширээнээс яг өнөөдрийг хүртэлх бүх амьдралдаа байгаа бүр хамгийн сайхан, нандин, дурсамжтай, өөрийгөө ялсан, өөрийгөө ойлгосон, тий, бусдад хэрэгтэй байсан, тий, ингээд өөрийнхөө амьдралаа сайлж бусдын амьдралд ажиргал түгээх болсон тэр бүх боломжийг олгосон хайртай компанида 20 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд яг энэ бүх зам, энэ бүх цаг хугацааг туулахад, тий, байсан компани болон үе үеийн лидерүүдтэй бас яг ойн баярын мэнд хүргэе. Мөн бидний үнэн чиглэгч нартаа баярын мэнд хүргэмээрэй. Oriflame компанид манай гэр бүл одоо түншлээд 18 жил болж байна. Тэгээ үнэхээр биднээсээ амьдралд бол одоо юу гэдэг юм да, хамгийн том өөрчлөлтийг, хамгийн том боломжийг, хамгийн том одоо өсөлт дэвшилтийг, хамгийн том одоо юу гэдэг юм да, хувь хүний хөгжлийг авчирсан компани бол би Oriflame компани гэж хэлнэ. За, баярлалаа. Тэгээд нийт Oriflame-чидтэй энэ Oriflame Монгол компани 20 жилийн баярын мэндийг хүргэе. Би бол 2010 оноос өнөөдрийг хүртэл Oriflame бизнестэй, өөрийнхөө хувийн бизнесээ хамт ингээд явж байна. За, энэ хугацаанд бол мэдээж маш олон дурсамжтай, миний амьдралд хэзээ ч мартагдшгүй маш олон дурсамжтай он жилүүд өнгөрсөн. Oriflame компанитай би нийт яг 22 жил хамттай байна. Тэгээд хэлэхэд айгүй урт хугацаа мэдтэй. А гэтэл яг амьдрал дээр бол маш хурдан энэ 22 жил өнгөрлөө. Тэгээд Oriflame компанитайгаа анх бол би зөв жижигхэн мөрөөдөлтэй амьдралаа одоо хувь заяагаа холбож исэн бол энэ 22 жилийн хугацаанд өөрийнхөө одоо бүр мөрөөдөж ирсээс ч илүү их зүйлийг те биелүүлсэн байна. Oriflame-тай хамт, бидэртэй хамт 20 жил те хамтдаа байгаа нийт хэрэглэгч нартаа, топ лидерүүдэд, Oriflame Монгол компанида баярын мэндийг хүргэе, төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Та нартаа ч гэсэн 20 жилийн баярын мэнд хүргэе. Бид хоёрын хувьд бол 90 25 16 гэдэг код таахгүй. Тэгэхээр юу гэсэн үг юм гэхээр бүх хүмүүст 7 орон тоо тоо код байгаа. Их цөөхөн хүмүүст 6 орон тоо бүртгэлийн дугаар байгаа байхгүй. Тэгэхээр энэ 90 25 16 юу хэлээд байна гэхээр энд байгаа хүмүүсийн хамгийн хөгшин бизнесмен гэсэн үг. Бизнесийн хувьд шүү. За, таны хувьд дурсамжтай сайхан мөчүүд юу байсан бэ? Баярлалаа. Тэгээд хамгийн анх одоо компанигаа ийм гайхалтай гэж мэдэхгүй л одоо хүмүүсээс мэдээлэл аваад түншийн гэрээ байгуулжсэн чи одоо маш их олон жил, 10 хэдэн жил өнгөрцөн байна. Тэгээд мэдээж тэр түншийн гэрээ байгуулжсэн мөчөө бол би айгүй сайн санаж байна. За, дараад нь бол бас ингээд хөөрхөн анхныхаа цолыг хийгээд те, тэгээд бас анхныхаа тайзан дээр гараад, анхныхаа аяллаар шагнуулаад ингээд явна гэдэг бол одоо энэ бизнестэй хувь тавилангаа холбосон хүний хувьд бол маш их нандин дурсамж байдаг. За, мэдээж тэгээд энэ бол Шведийн маш их ёс зүйтэй, Европын маш их өндөр хатуу стандарттай, байгаль дэлхий дээлтэй, хүнд хайртай, гайхалтай гоё боломжуудыг үргэлж алхам тутамдаа каталог болгон дээр жил болгон ингээл одоо танилцуулж идэг учраас маш их сонирхолтой байдаг. Энд бол хүн үргэлж шинжлэгдэж идэг, үргэлжил шинэ мэдээлэлээр бэлхэж идэг. 90 цагаас одоо Oriflame-тай хамт байхад бол төрүүлж алах нь гэхээс биш хэзээ ч хоцрогддоггүй, надад их гоё байдаг да. Хамгийн сайхан дурсамж яг 10 жилийн өмнө энэ Oriflame компанитайгаа учирч ирсэн. Тэгээд анхны минь аялал 14 он усан хосны круиз аялал маань байдаг. Тэгээд энэ аяллаас маш гоё дурсамжийг авсан, маш гоё мэдрэмжийг авсан, маш олон гэр бүлийг бас дэлхийд тойрон аялуулах ийм одоо зорилготой бас үнэнч өнөөдрийн хүртэл ингэ ажиллаад явж байна. Би ер нь Oriflame-д ажилласнараа юунд их баярладаг вэ гэхээр би хувь хүн талаас маш их өсөж хөгжиж чадсан. Аа, тэгээд яг Oriflame-с авсан орлогоор би Австралийн их сургуулийг төгсөж исэн. Тэгээд Oriflame-тай хамт би одоо нөгөө аялсан улсуудынхаа тоог болвол тоолж дийлхээ байгаад одоо ерөөсө твээр ярьдаг болсон. Тэгээд Антарктидаас бусад твээр Oriflame компанитай хамт аялсан байна. 10 жилийн 15 жилийн оюутыг өнгөрөөгөөд одоо 20 жилийн оюут ингээд хамтдаа баярлж байгаа. Мөн Монгол Oriflame Cosmetics компани 55 жилийн ой тий тун удахгүй Дубай хотод болох аялдаа гэр бүлээрээ ингээд аялж байгаа. Он одоо 50 45 жил 50 жил 55 жил Oriflame Монгол компани 10 жил 15 жил 20 жилийн ойн одоо баяруудыг хамтдаа тэмдэглэж байгаагаараа үнэхээр миний амьдралд бол хизээч мартагдшгүй дурсамжтай үеүд өнгөрч байгаа. Энүүгээрээ би бол маш их компаниараа гэр бүлээрээ баг хамт олноороо өөр өөрөө бахархаад ингээд баярлцгаад хэлэх үг олдохгүй юм бахархдаг миний амьдралын түүхүүд явж байгаа байхгүй. Та бас бүх лидерүүдтэй нийт хэрэглэгчтэй хандаж бас мэндчилгээ дэвшүүлээч. Брэнд түншүүдтэй Oriflame Монголын хамт олондоо ойн баярын мэнд хүргэе. Дараагийн 30 жил, 40 жил хамтдаа гайхалтай түүхийг бүтээлцэн. Тэгээ та бүгдэндээ ойн баярын мэнд хүргье. За маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрөөлөөрэй. Баярлалаа. Та тэгээд Монголынхоо бүх үзэсгэлэн бүсгүүчүүдтэй, ээжүүдтэй, охтуудаа, багийнхаа хэрэглэгч нартаа, багийнхаа лидер залуудаа, толгуудаа хоо үзэсгэлэн өргөж Мандан Баатар гэж өрөмөр байна. Өдөрөнд нь баярын мэнд хүргье. За маш их баярлалаа. Өчиг сайхан өнгөрөөлөөрэй. Баярлалаа. Үнэхээр гайхамшигтай хүмүүс Oriflame-д үлдэж амжилтанд хүрдэг гэж би боддог. Яагаад вэ гэвэл 20 жил бид нартай хамт байсан. Биднээс нэг ширхэг гэж хамаагүй уруулын будаг авч ирсэн тий. А нөгөө талаас юу юм бэ гэхээр бид нартай хамт бизнесээ хөгжүүлээд хувийн бизнесийг хөгжүүлсэн. Бид нартай хамт маш олон орноор аялсан. Бидэнтэй өдөр болгон зэрэгцээ суралцж байгаа, өсөж байгаа, баг бүрэлдэхүүнээрээ өсөж байгаа. Энэ нийт Oriflame гэдэг нэрэн дор нэгдэж байгаа бүх хамт олондоо та нартай төрсөн өдрийн час халуун баярын мэнд хүргье. Та нартай хайртай шүү, баяр хүргэе. Бүх хэрэглэгч нартаа үнэхээр яг та Oriflame-ийн үнэн хэрэглэгч байгаадаа талархах тэр гайхалтай мэдрэмжүүдийг өгөхийн төлөө бид нар маш их хичээх болно. Тэгээд та Oriflame-ийн нэг хэсэг байгаадаа талархах тэр гайхалтай мөчүүдийг хүлээж агаарай. Мэдээж бид нар тэрийг хийж чадна. За брэнд түншүүдтэй бол та нэг л өдрийн компанид хайртай гэж хэлэх болно. Тэ хайртай хүндээ ч хэлдэггүй үгээ хэлэх болно. Яагаад гэвэл энэ компани яг энэ үгийг хэлүүлэх хэмжээнд таныг хайрладаг, хүндэлдэг, таныг тэр бишрэмээр гайхалтай мэдрэмжүүдээр аялуулж чаддаг. Тийм учраас та нартай бүгдэнд нь амжилт хүсье. Яг энэ гайхалтай мэдрэмжийг аваарай гэж хүсье өрөөрэй. Тэгээ бидэнтэй бүхий л цаг үед хүнд хэцүү те бүхий л цаг үед хамтдаа байсан бүх бизнес лидерүүдтэй бас бүгдээрэнд нь чин сэтгэлээсээ талархал илэрхийлээд бүгдээрэнд нь 20 жилийн баярын мэндийг хүргье. Хайртай компанийнхандаа болон хамтран ажилладаг нийт багийнхандаа нийт Oriflame-ийн брэнд зөвлөхүүдтэй Oriflame-ийн үнэн хэрэглэгч нартаа бүгдээрэнд нь баярын мэнд хүргье. Сайхан баярлаарай. За маш их баярлалаа. Өчиг сайхан өнгөрөөлөөрэй. Баярлалаа. Би Oriflame компанийг нэг үгээр илэрхийлэх юм бол энэ бол ирээдүйн баталгаа гэж хэлнэ. Ерөөсөө баталгаатай бүх юм найдвартай. Тийм учраас та наргаа өдөр бүр урагшаа хараад тууртайгаар ажиллаарай. Мөрөөдөлтөд хүрээрэй гэж хэлмээр байна. Тэгээд бид өөрсдөө ямар ч зүйлч бодоогүй байсан бүх мөрөөдөлтөө өрөөд одоо энэ амьдралынхаа бүхэл боломжийг авсан. Тэгээд та бүгдээ 20 жилийн ойн баярын мэнд хүргье. За маш их баярлалаа. Та байгаарай. За тэгээд мэдээж энэ хугацаанд бол бид хоёр 10 жилийг энэ бизнестэй хамтдаа гэр бүлтэйгээ өглөөнөөс орой хүртэл хамтдаа аз жаргалтайгаар өнгөрөөсөн байдаг байна. Одоо тэгээд цаашаа маш олон гэр бүлүүдийг маш олон аз жаргалтай хүмүүсүүдийг хамтдаа энэ жаргалыг мэдрүүлэх тэр мөчийг олуулаа мэдрэхийг хичээж байгаа гэдэг та нартай хэлэх таатай байна. За маш их баярлалаа. Өчиг сайхан өнгөрөөлөөрэй. За баярлалаа. Хайртай шүү.